Сайн байна уу, намайг Сэлэнгээ гэдэг. Миний хувьд Монголоос ирсэн байгаад, миний хувьд бол яг 13-таас эхэлж сагвар өмссөн. Тэгээд тайзан дээр одоо фэшн шоунд оролцохоос гадна зураг авалтуудад маш их оролцдог. За энэ үед бол ерөөхдөө бол нүүрэн дээр бол маш их одоо үеийн мейкапар миний хамрын сүүдэр тавьдаг. Аль эсвэл зураг авалт болсны дараагаар фотошоп хийдэг ч юм уу те. Ерөөхдөө яг багаасаа бодчихлээсэн л да. Ер нь бол нүрний хэлбэрдээ хамрандаа ер нь их жоохон дургу байсан. Тэгээд нүрний хэлбэр яг зурагнууд модельүүдийг хараад хахад нүрний хэлбэрийн хамгийн гоё одоо төгс илэрхийлэл бол бас хамрын хэлбэр аягүй чухал байдаг. Тэгээд ер нь бол хамрынхаа хэлбэрийг засуулахар шийдсэн. Солонгос улс бол яг одоо пластик имс таслаар бол дэлхийд номер 1-т ордог ш. Тэгээд вүнжин имлэг бол тэр дундаа солонгосын маш олон алдартай жүжигчид дуучид бас одоод нь хүрч ирж үйлчлүүлгийг бол яг өөрсдийн сайтаас нь харсан. Тэгээд бас энэ имлэгтээ найз маань зөвлөсөн байгаа. Тэгээд хурж ирээд уулзсад бол миний хүлээжсэн хүлээлтээс илүү давсан тийм үйлчлэгээ байла. Миний бодожсноос илүү үнэхээр хамгийн гол зүйл маань юу вэ гэхээр яг энэ салбартаа одоо тэргүүлэгч тэгээд мэрэгчсэн эмчнэр байгаа нь бол миний одоо надад бол ямар ч айх айцтай байхгүй. Одоо сэтгэл дүүрэн байна. Миний хувьд бол ерөөхдөө яг хөөхөн царайлаг гэхээс илүүтэй ерөөхдөө ийм үрмц төрхөнд төртэй. Тэгээ би өөрөө ч гэсэн яг миний шанаа ч юм уу тэгээ ерөөхдөө нүүрний хэлбэр маань үрмцэдэг. Яг энэ төр төрхийг маань тодтогсон. Илүү гоё харагдуулсан байх бах гэж найдаж байна. Бодгоо тэгээд шин төр төрхтэйгээр эргээд олцсаяа. Хаалаа хэлгэснээс хойш одоо яг 5 сар өнгөрсөн байна. 5 сарын хугацаа бол маш хурдан өнгөрсөн байна. За миний хувьд хэм бол хөхний хагалгаа, хамар өндөрсгөх хагалгаа, нүдний урагшаа хоош сэтлэлт илүүсэн байгаа. Хагалгааны үр дүн бол маш хурдан харагдсан. Ер нь бол миний эдгэрэлт бол маш хурдан байсан. Ер нь 14 оны дараа гэхэд бол айгүй гоё ямар нэгэн юм хийлгэсэн юм гэж харагдаагүй. За миний хувьд бол тэгж бүр маш сүртэй тэгж хагалгаа хийлгээгүй. Яг өөртөө тохирсон баг зэргийн хэмжээний өөрчлөлт гарсан. Энэ бол одоо юу гэдэг юм. Манай найзууд болоод ер нь нэгэн төрний хүмүүс маань намайг хилж байгаа нь юу вэ гэхээр яг яасан мэддэхгүй. Гэхдээ айгүй гоё сэрэгцэн харагдаад байна. Яг тэр бол камер дээр бол яг илүү тод харагдчихсан. Илүү золбоолог, илүү одоо эрч хүчтэй тий, илүү хөөрхөн яг тэр төрхийн юм бол илүү одоо яг мэсслийн дараа тодруулж өгсөн. Гэхдээ яг мэсслийн дараагаар бол одоо зураг авалт маань бол илүү одоо өшөө илүү хөвөрлсэнтэй болох юм. Дээрэс нь хөнгөн дотоод хүмүүсээ өөрөөртөө илүү сэтгэл хангалуун болох тий. Тэгээд яг одоо ингээд өмнөх царайгаа ингээд бодохоор өөрийг тийм өдгөртэй байсан юм санагдаж байна л да. Гэхдээ яг мэдээсэл хийлгснээс хойш одоо 5 сарын хугацаанд хэдийгээр өнгөрсөн ч гэсэн миний хувьд анхнаасаа л яг миний яг үнэхээр төр төрхмэн ийм байсан мэт. Ийм гоё төрөлхийн мэт мэдээсэлийн үр дүн гарсан бол миний хувьд маш их баяртай байгаа. Монголд юу гэдэг нэг хүн одоо ингээд давхраа хийлэх ч юм уу эсвэл олон танил хүн өөрчлөлт хийгээд гараад ирэхэд тэрнийг дийлэнх нь эсэргүүцдэг ч юм уу эсвэл одоо муухай аинч гэдэг юм уу тэг яг нэг нийгмээрээ энийг хүлээж авах сэтгэхүй нарай өөр байдаг. Гэхдээ миний бодлоор бол хүн нэг л амьдран штэ. Та үнэхээр өөрийгөө хайрлаж байгаа бол та өөртөө үнэхээр ихтэлтэй байгаа байвал одоо юу гэдэг өөртөө сэтгэл дундуур байгаа багч хэрэгч гэсэн одоо юу гэдэг жижигэн зүйл байсан ч гэсэн нэг өөрчлөлмөр байвал хамаагүй та өөртөө ихтэлтэй байх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ бол таны амьдрал. Та юугаа өөрчлөлмөр байна? Энэ бол таны хүсэл зориг. Тийм учраас одоо юу гэдэг ямар нэгэн зүйлээс бити хамааралтай байгаарэ, өөрийнхөөрөө байгаарэ, өөрийнхөө гоо үзэсгэлэн өөрөө л хайрлаарэ гэж хэлмээр байна.